Гоё штэ. Манай хоёрыг н ачааны машинаар тосч авч штэ. Ачаа ихтэй ирнэ гэж бодсон юм шүү. Манай зохион байгуулагч Шилинский. За ямарсан Иркутсктэй хүрээд ирлээ. Төрөө манайс хоол идчихсэн. Хөлөрч өөрөөр валарч ирэв. Яаж авах юм чинь? Ядарганд орсон гэсэн юм шүү. Бэлтгэл мэлтгэл энэ төр гэж ядарганд орсон байсан юм шиг байна. Валарч ирсэн. Хүсэмс хааж энэ төрөө юу вэ? Я бид хоёр Иркутскээс Шилинскитэй хамт яваад юм. Гэст хаус дээр ирчихэд ингээд байрлж байна. Ийм өрөөнд буух юм байна. Сайн байгальнаар харагдчихэ. Өрөө нэг иймэрхүү бас нэг тэрэндээ нэг номын самантай юм байна. Тэгээд бид хоёр юм орсоор ном унших штеп. Телевиз бол байхгүй байна. 0 байдгийн байна. 0 нь байна. Иймэрхүү ганц байлтай. Дүнш байхгүй байна. Энд ямарсан 2-3 хоног амьдрна. Да. Вот такие дома. Смотри, сейчас покажу картину. Внутри картины. О. Ийм гой өрөөнөдтэй юм байна. За дуугаа өксөрч ин. Өнөөдөр дуугаа өксөрөө жоохон Тэсш энэ хавар явд юм уу? Очтоо тэнцэнаа. Очтоо тэнцэнаа. Дуу могоог авчраад энэ уралдаад орохос ажилтай юм аа. Илүү ачаа мэлстэй овоо гарч ирж байна шүү дээ. Манайд тэнцэнд орохч байгаа болохоор юм хамаа айгүй сайн бэлдэж нягтлахгүй бол зүгээр нэг аялд явж байгаа шиг явах юм бол валах гээд байна. Ой, ави Монгол ирсэн. Хамгийн юм баахгүй гонцчлаа тэгээд. Яах вэ? Ой, Монгол дурак гэж. Санаад бас хүмүүс нь ирсэн байгаа гэж шүү. Уулзац. Тэгээд тэд нар ойлгоо нь явцсан гэж. Бид хоёр болохоор листверкад ирчээд байж. Яг нөгөө онгоцны нисдэг байхгүйгээс шалтгаалаад тэр бас жоохон эрт ирсэн. Уг нь бол 12-нд ирсэн бол 13 шууд яваад 14-нд гарчих байлаа. Гэтэ яг одоо эрт хүрээд ирсэн гэдэг юм байхгүй юм чинь. Эрт хүрээд ирсэн буруулах таа. Тий. Харин чи одоо цаг ууртаа тасаад байгаа юм байж. Улаахан байна те. Төөдөн байна. А? Чигээрээ.
За бид хоёр сая гест хаусаас гараад жоон би халаалт их маягаар явлаа. Өнөөдөр хүнхэн зариад хийлээ. Юу яаж чинь? Энэ нөгөө нэг цасны машин явцсан замаар явах айгүй хэцүү юм байна. Ховол татчихад унгаачих гээд байт юм. Ховол руу ингэж халтарч ороод шаруулж юм. Тэгээ ховол руу халтарч ороод шаруулж унгаачих гээд бас хэцүү байт юм байна шүү. Тэр доошо боохтоос зөөлөн буухгүй л. Тий. Шаруулж мэдхэр юм байна. Тэр зөөлөн буугаараа төрөө. Аа тэмцээ ихдэх болоог байгаа. За. Өнөөдрийн ховд ингэж би халаалтаа хийчтэй болно дөө. За би халаалт хийгээд. Наад ордоос ч бас нэг дугуйтай үе ирчихлээ. Яваара би арах чич мөргөч шүү. Сайхан газар байна. Тухайн мохоо наа явах тал. Би мөсөн гэр барьсан юм байна. За ийш орд үзье. Наа мөсөн гэр лөө ч ороод үзье. Мөсөн буудал юм уу юу юм? Аасны мөсөн байгуулагч байна. Гэр та мөсөн байгууламж барьсан юм. Бодвол баар бах орж үзье. Ойк. Тийм байна. Супер. Оо. Тэг вэ. Таны ийм газар байна. Элдгтэх гайгүй амархан хийсэн юм байна энэ. Модон каркас зангидаад. Тэгээ гэлгар уу татцсан юм уу? Одоо шидэлцсэн юм. Тэгээд хажуу ханыг өсөөр барьцсан юм байна. Тэгээд дотор нь яг арга хэмжээнүүд хийдэг болтой юм байна. Тэгээд ингэдэг. Газын халаагаруу тавиад, суудл тавиад. Энэ юм цасны театр маягтай юм байт юм. Ингээд жижигэн театр тоглолт хийдэг болтой юм. Бяцхан. Водка ест? Да. Водка. 100 грамм. За нэг ийм газар байна. Дулаах юм байна. За өглөөний мэд. Өдөр шөнө аяга салхилаад байсан чи нараа. Шуу цасан шуур тавьчихлаа. Бид тэр салхины дуу мөгийг сонсож байна. Айгу тий. Үлээ ал. Зөвөн салхилж байна. Яг нууран дээр гарах юм шиг амар байгаа. Өглөөний цай гэртлэт нь шарж ирнэ.
Алтрахнда савлаа л одоо гадтай тэнгэр ангаа жоохон муухай болохоор тэр одоо шуурхтай хийх юм болж таа л очив. Өнөөдөр ингээд би ийм их цасж болохтай. Би одоо цасны машин ал болгох гээд явшваа. За өнөөдөр шуурхтай байгаа болохоор бид хоёр ингээд цасны машин унахаар шийдэв. Цасны машин унах гээд ирж байна. Ага. За, энэ заавчлах. Это газ. Газ, чтобы ехать вперёд, плавно нажимаете. Это тормоз. Тормоз чуть-чуть. Так, полностью не закрывайте, запотеете. Вот так чуть-чуть, чтобы... А то запотеете. Коробка передачи автоматическая, переключать ничего не надо. Дистанция 5-7 метров от меня, ехать за мной. За өнөөдөр тэ цасны машинаар ингээд явж үзэж байна. Цас их урт байна. Төрөө бит хоёр өнөөдөр Тэнгэр хангаа муу тэгээд нэг бэлтгэл хийх гээд нэх одоо солиороод явах гэж бодоод л
Лисвенкагийн аялал жуулчлалтаа танилцж байна. Сая цасны машинаар явчлаа, одоо нохоо чаргаар явах юм уу? Энэ бас морин чарга байна. Сян зүрийн сонголтод байна шүү. Прям держим, держим, двумя ногами. Стоп. Двумя ногами Stop. Зэвэт юм байна. Өнөө нэг хүний 100 өрөө бүлгэнэ. Танд нэг юм гоё машин байна. Одоо ямар гэж юм шиг. Маниултай, номтай.
энэ одоо газ эмэн гэдэг дэлхийн хоёрдугаар дайны үед кинондэр их гардаг юм шиг та. Аян зүрийн машинтай. Машин техник сонирхдаг хүмүүстээ бас сонирхолтой л байх шээ. Энэ музейг нь машин тэрэг сонирхдаг хүмүүс ирэх юм бол одоо жижигхэн ч гэсэн маш сонирхолтой. Унтэл явж мэдхээс биш. Яг яаж, ямар зориулалттай, яаж хийгдсэн, хэдэн оны хийхийг хэрэгжүүлсэн, хэн унжаасны нь л хэвээр бараг мэдэх юм алга. Жаяа хүмүүс хуучны арьс аваад машин босгохоор байда. Надад социализмыг бүтээн байгуулахад та юу гэдэг үлээ нөгөө би сэтгэл гар хөл хамаг юмаа л оруулсан машин тэрэгнүүд энд байх шиг байна да. Тэндгээс нь фолог байна, газ байна. Ретро парк гэдэг нь бүх музей үүд юм биш үү? Листверкад ирсэн хүмүүс ингээд ирээ сонирхож болох юм байна. Янз бүрийн одоо техник хэрэгслүүдийн ам дарааллынхаа дагуу хадгалагдсан тийм гоё жижигхэн музей юм байна. Үнэ 100 рубль гэдэг юм байна. Кодаки 1933 он, 24-33 он хэрэгжээ шатраад гинэ. Олон олон атрууд байна. Киев, Чав, Киев, Сэнгэ, Киев. Атрууд байки байна. Атрууд төрөл төрлөөр он оноор нь жагсаасан байна. Эсвэл 90 оны хооронд ашиглаж ирсэн Kodak-ийн Polaroid Rapid-ийн гар утастай хүртэл байна шүү дээ. Пейжрүүд бас байна. Пейжрийг бол бас зүгжил явлаа. Горын дээр захилгаан залгадаг юм юм дээр байдаа. За бид хоёр цаны бааз явлаа. Энд нэг жижиг цаны бааз байдаг гэсэн. Жижиг хэл гэж хэлвэл л дээ. Гэхдээ манай SKS том бах уу. Очоод юучсаа хараатах юм. Тэгээд очиж голгож үзтээмөө. Одоо цастаа шуурхтаа
өдөр байлаа. Тэгээд дуулж их боломжгүй байсан. Тэгээд стракерхайн үйлчлүүлэгчтэй одоо төрөл бүгдээ танилцаад нохон чаргаар явлаа. Цаны юм шинээр явлаа. Явлаа. Өчтөрөөд бол өнөөдөр бол бас их нартай дулаах өдөр байна. Одоо итер ийш цаны бааз руу явж танилцах гэж байна. Цаны бааз нь эндээс холгүй бас талмаар дуугаач игээд бэлтгэлийн хөнхөө хийчээд ихээр гарахад бэлэн болоод байна. За энэ өчтөрийн шуурга их хэмжээний цас ингээ нуурын дээр орчжээ. Тэгээд бүх замынхаа бүх хэсэг дээр ийм цастай байлаа сэцүүл юм байна. Метр замын бас яг цастай замаар тоолол бас чанга зүгээр дам өсөндөөр тоолол хамаагүй илүү гайгүй. Одоо харчил бай гайгүй байгаа. За энэ Стрянкагийн цамын бааз руу дуугаа унаад гарсан 7 км байт юм лээ манай гэст хаусаас. Тэнгэрс таваа өксүүр юм байна. Чардаалгач штэ. За зөксөөр гадаад ирлээ. Цаны бааз руу. Энэ юм байна. Тэсэл зам нь харагдахгүй байна. Төрөө үйтээр цаны бааз дээр ирчээд голгох гээд явчих. Тэдтэй суудсан ихтэй суугаад ишиг өгсөн. Энэ хоёр замтай мода. Тэр таагаар орж ирдэ хоёр замтай юм шиг. Зүр. Чаа хаш татара. А. Эч. За байгаль норм дээр нэг иймэрхүүл байна. Энэ авто нь ваг зэрэг цас орсон юм байна. Ингээд нуурын өсч жоохон цастай. За энэ нь Стрянка гэсэн юм. Стрянка энэ ч одоо байгаль норын ирэн дээр байгаа том аялалчлалын базаар. Олон зүсэл бодлууд, гэст хаусууд, за аялалчлалын янз бүрийн үйлчлэгнүүд энд байдаг. Ай газар байна. Үнхий айлтсах бол ихэр хүчтэй хөгжсөн юм байна.